үг хэлгэсэн юм аа. Бас энэ нэг олон улсын арга хэмжээ давтцаад байгаа учраас яг тухайн санал хураалтан дээр нь бас байхгүй тарж магадгүй. Энэ их чухал заалт байгаа. Энэ хамгийн сүүлд төслийн 28 дугаар зүйлийн 28-ийн 2 дахь хэсгийг хасах гэдэг заалт байгаа. За энэ заалт бол нөгөө байнгын хорон дээр санамсргүй зүгээр ер нь унтсан. Тийм учраас энэ заалтыг бид нэр босгож ирэх хэвээр байна. Яагаад тэгэхээр энийг хасах хэвээр. Өөрөөр хэлбэл бид нар энэ заалтыг улсын төсөвт энэ навигацийн үйлчлэгээний орлогыг улсын төсөвт төвлөрүүлнэ гэж шууд энэ хуулийг заачих юм бол энэ Чикагогийн конвенцийг зөрчих гээд байгаа. За Чикагогийн конвенц зөрчихөөр яах вэ гэхээр одоо яг энэ хуулийг олон улсын иргэний нисхийн байгууллагаас хараад аудитын шалгалт хийхдээ энэ бол ерөөсөө үл тохирол болох ийм ноцтой асуудал үүснэ. За мэдээж бол өмнө нь одоо бусад төсөв санхүүгийнхаа тий бусад төсөв санхүүгийнхаа үйл ажиллагаагаар энийг тодорхой зүйлийг одоо улсын их хурл бүрэлдэхүүнийхээ хүрээнд ингээд төвлөрүүлээд явах боломжтой байлаа. Гагцгүй энэ хуулинд ингэж бичих нь өөрөө энэ олон улсын конвенц зөрчих юм зүйл байгаа юм шүү. Тэгэхээр би гişүүдээ юу гэж хүсэж байгаа гэхээр энэ төгсгөлд нь эдийн засгийн байнгын орооны дэмжээгүй санал гэдгийг конопондо хүрхгүй байж байгаад энэ саналыг одоо босгоорой гэдгийг л хүсэх гээд байгаа. Энэ олон улсын конвенцээ бид нар зөрчиж болохгүй. Тэгэхээр ажлын хэсгийн дарга нь өөрөө энийгээ дэмжиэд оруулсан ямар ч одоо зөрчилгүй ийм санал байгаа юм аа. Тэгвэл бид нарыг одоо энэ орлогоо та нар аюулгүй байдлаа зарцуулахгүй байна гэд нэгэн одоо асуудалд орох магадaltaй. Энэ хуулийн гол амин сүнс нь бол энэ юм шүү гэдэг хэлгэсэ. Баярлалаа. За